Мэдээ болдоо. Мэдхгүй юм. Тэгээ өчнөө цаг л хүлээлээ шүү дээ. Байхгүй ерөөсөө гайхаал байж буц муцаач авахгүй юм тэгээд. Энэ нар жаргалаа тэгээд хідүүлээ өнөөдөр нэвтрүүлгээ хийх ёстой байна. Чип дөрийн төлөвлөгөө бол маш гоё шүү дээ. Гоё. Угсаа гоё. Зүгээр ингээ гудамжаар явж байгаа хүмүүс. Тэгээд ингээд өгвөл тэр хүмүүс чинь ч гэсэн амар гоё сэтгэл төрнө үсттэй чи одоо. Тийм шүү дээ. Ингээл би бол тэгж боддог байхгүй. Би ингээл те өглөө гэрээсээ гараад нүрээ угаагаал хүсэн амир лактал гоё хувцас өмсөөл. Тэгэл ингээл гараад явангууд нэг хөөрхөн чам шиг охин над дээр хөвж ирээ сарнаа өгвөл би баярлнаа. Яа. Магтаал гэх үү, доромжлол гэх үү одоо мэдгүй. Би ч гэсэн чи ч гэсэн баярлна үстэй над чиг сайхан залуу ингээл нэг хүнд сарнаа өгвөл. Би нэг тэгж амьдралтаа цэцэг мөцөр авч үзээгүй ш. Тэгээ өөрхий тэгээд. Чип дээр зүгээр санаандгүй байдлаар таарах уу тэгвэл зүгээр ярьж байгаа. Гэтэ бас зүгээр ингээд гудамжинд явж байгаа хүмүүс цэцэг өгөхөөр гоё энерги тэр хүнд бас очих байхаа гоё сэтгэлдүүлдэх байх. Болдоо байдгүй. Тэгээ бас ашгүй болдоо ирж байна. Болдоо гүүгэрээ. Гүүгэрээ. Мөрдөө яваач. Гүүгэрээ болдоо. Чи олимпийн найдвар шүү гүүгэрээ. Ямар амар удтай юм. За гин. Ирээ. Иссо. Иссо. Хизээ шээ. Энэ хүн ирээгүй болохоор бид энд хүлээж сууж байсан юм гэдэг. Гинхээр болсон заяа. Аа цэцгийн дэлгүүр ороод. За. Тэгээд гурал одоо 10 гуралд нь 15,000 төгрөг байгаа шүү дээ. Тэрнгээрээ цэцэг авангуудаа дэлгүүр зүгээр гадуур явж байгаа сайхан эмэгтэй хүмүүд их ч нар тах нар ч юм уу тийм тэгж өгвөл ингээд амар гоё сэтгэл үлдэх юм шиг. Нэг тийм үг байдаг шүү дээ. Өглөөний нарыг харсан хүн өнөөдрийг өөртөө биш өөр бусдад зориулдаг. Юу лээ? Өглөөний нарыг наранд бууд. Юу гэдэг вэ? Ямар ч тийм үг байдаг шүү. За явах уу? Чи Backstreet Boys-ыг мэдгүй. Мэднэ. Тэрний клипэн дээр яг нэг иймэрхүү залуучууд болж юу ваа. Кино юм уу? Яг кино биш үү? I want it that way. Хамтлаг. Хамтлаг чи дуу дуулдаг. Хотоор явж байгаа хүмүүсээс асуу. Backstreet Boys гэдэг юу байдгийг бэ гэдээ асуу. Үгүй надад нэг юу мэдэхгүй юм гараад ирэх юм шиг. За. Одоо юу чин сарнаа яг хит хитийг гурлаа мэдэхгүй байгаа шүү дээ. А одоо ингэн заяа. Одоо ихтэй хүмүүс тэгээд охтуудад сарнаа өгдөг л хэлгүй дээ. Намайг баг Хит хитийн ер нь мянга байлаа. Би ер нь багнаа л өгч ирсэн 9 сарын өмнө. Багштаа л өгч ирсэн шүү дээ. Түүнээс бол сарнаа марнаас өгч байгаагүй юм байна. Тэгээд миний мэдхэр бол 1000 гэж санаад байна. Ширхэг нь 1000 гэдэг баг заяа. Үгүй бах Тэнгүүд уу. одоо хэдүүлээ ийшээ ороод сарнаа 5000-да 5 ширхгийг аван заяа. Тэгээд хүмүүст өгнө. Тэгээ хэрвээ 5000 дотор нь багтахгүй бол 1000-аас үнэтэй байх юм бол хэдүүлээ тэр худалдагчаас нь гуй. Мэдгүй тэгээд найраа сатаа гараад та хоёр нарихгүй дөө. Яриа өгдөг юм даа. Яриа хөөрөөд өгөрч. Та нар яасан ярьдгүй хүмүүс юм уу? Надад нэг малгай авчих. Муухай. Гэтэ яг үнийг хэлэхэд би жоохон өсөж л байна л да. Гэтэ яг энэ чинь хүний сайн сайхны төлөө. Бисээ тэгтээ гоё мэдж байгаа хоцорсон гэж бодлоо яриач. За энэ хаалаа. За энэ цэцэг бол байна. За энэ шүү. Энд юм байна. Сайн байцгаана уу? Наад чинь дандаа бооцсон байна. Сарнаа хит гэдэг. 3. Аа. Хэд байгаа лээ? Би ч мөнгө ярьлаа. Сарнаагаа жоохон үнийг буулгаж болох байна. Яг юугаар бол бид гурав ингээл 5 5-ыг л авчмаар байна ингээл. Тэгэл нийтдээ 15 ширхэг сарнаа. 15 мянгад. Нэг санаагаа 1000 болохоор. Тий. 1000 болохгүй 2000. 2000 чи хэдлээ тэгэхээр. 2 2 шүү дээ. 2 2. Тийм. Гэтэ ер нь бол 7 сарнаа авч болно гэсэн үг. Тэгээд нэг хүнд хэд хэд оноо гэж байна. Нэг хүнд 4. 4. Цаана Юу яриад байгаа юм? 3. 7 сарнаа 2 2 3. 3 юм байна те. 2 2 3. Тэр тоонд юм чи нэг гой тайлбар. За 7 сарнаа авна штэ. 7 сарнаагаа авчаад би 3-ыг та 2 2 2-ыг авахгүй юу? Чи яга 3 юм чи. Зүгээр л 3-ыг авах. За тэгье. За за тэгээ тэгээ. Миний 5000. За. Бүгд яг ингээд шудраг шудраг. За ингээд 10,000 боллоо. За. Тэгээд 1000 төгрөг үлдчихэж байгаа. Тийм үү? Тийм. Аа өнгө мөнгө нь өөр авч болох юм агч. Одоо хийх байгаа. Тэгвэл 3 чи чинь эмэгтэй хүн юм чинь цагаан сарнаа хөө. За ягааны нэг. За чи ямар өнгө? Цагаан. За би тэгвэл улаан сарнаа өгье. Одоо 1000 төгрөгөө гуруулаа өөрсдөндөө гоё зарцсан. Тэгээд 500-аар миний автобусны картыг цэнэглээд ямар вэ? Ядаргаа. Хөө чи ихтэй яг ямар автобусны картаар явдаг юм? Чи яг том хүн үү хүүхэд үү? Оюутан. Оюутан. Ороод Тэгээд тэр чинь зүгээр захиалдаг үстэй. Тий. Тэгээд Тэр үртлээ хүүхдийн картаар явж яа. Чи ингээд өөрийгөө илчилж. Баярлалаа. Баярлалаа. Миний халын. За. Минийх өгч үү? За маа. Чинийх, Хоёр цагаан минь. чиний. Цайвар өнгөтэй цагааныг авах. За ингээд бид бэлэн боллоо. Одоо эхлээд таарсан өөрсдийнхөө хамгийн их таалагдсан хүмүүст энэ сарнаануудаа бэлгэлэхэд бэлэн болсон байна. Та хоёр бэлэн үү? Билээ. Баядээ. За ямар ч байсан цэцгнүүдээ авчлаа. Яа, тийм нанд байх юм уу? За. Одоо гуруулаа салж явах уу? Тэгээ. За би явлаа. Биш явлаа. Yo, trouble and sin down here blows in the wind. Temptation's a bitch. За. За би цэцгийн төхвөө, хин төхвөө чиж харж байгаа л яг нэг тийм сэтгэлд нийцсэн эсвэл айгуу тийм гой харагдсан үнд өгнө. Тэнд амар хөрх охтууд байж. And all that back at the border. Тэгээ даанч гуруулаа юм байна. Энээс илүү өөр охин надад таарах байхаа гэдэг би итгэлтэй байна. Man, we party За hard. би бол ер нь өмнө нь за хүнд цэцэг өгч исэн юм байна. Яг Мартин 8-аар ээж ихч эмээдээ өгч исэн. Тэгээд айгүй их баярлж хүлээж авсан. Одоо ингээд энэ гурван цэцгийг өгөх гурван маань ч гэсэндээ үнэхээр их баярлах байх гэж найдаж байна. Өөрөө цэцэг айгүй ховор нэг 2 3 удаа л авч исэн бах та. Гудмаар явангууд толгой бол ерөөсөө ийм байсаар байгаа таардаг шүү дээ. Ийшээ хөөрх охин зөрлөө, ийшээ харлаа, энэчнээс ахиж гарч ирлээ ингээл ингээл ерөөсөө л манай Монгол эмэгтэйчүүд маш үзэсгэлэнтэй. Тэрнгөөрэ бахархдаг. Бас тэр үзэсгэлэнтэй эмэгтэйчүүдийг найрч чаддаг Монгол залуучуудаараа би бас бахархдаг. Бас ингээ гудамжинд зүг зүгээр явж цэцэг өгөхөөр сонин санагдчихэж магадгүй. Бид нэр өнөөдөр манай найзууд ингээд хамтдаа цуглаад өөр өөрсдийнхөө биднэрт яг хүн болгонд 5 5 мянган төгрөг өгсөн баггүй юу. Тэгээд бид нэр тэр мөнгөөрөө юу хийх вэ гэж шийдээд би ингээд сарнаа аваад гудамд таарсан надад таалагдсан эмэгтэйдээ бэлгэлэх гэж байгаа. Тэгэхээр та надад маш их таалагдлаа маа. За баярлалаа. Бид нар энд хэрчж болох. Ямар гоё юм бэ. Баярлалаа. Чамаг хин гэдэг? Ариун санаа. Танаа найзыг чинь? Аа, ариун. За, за баярлалаа, баяртай. Yes. Гэтэ би арай хурд өгч үү, яач үү? Болдоо бол тэндээ гяндааж байгаа шин. Ингээл ерөөсөө хөлнийх нь улнаас толгооных нь орой хүрт харж байгаа шин. Гэтэ саяны охин үнэхэр хөөрх охин байлаа. Тийм биз дээ. Та нар ч гэсэн батлна. Энэ сарны зогсож байгаа залуу эрэгтэй хүнд цэцэг өгвөл би авна гэдэг. Тийм болохоор би энэ хүүхдэд их баярлалаа. Сайн байна уу? За хин төхвөө цэцгээ. Were you born to resist? Манай найзууд ингээд өнөөдөр тараад өнөрөө яг 5 5 мянган төгрөгтэй тэгээд тараад хүмүүст ингээд цэцэг авч өгөө. Мэдээж гудамжаар явж байгаа хүнд ингээд цэцэг өгөхөөр сонин санагдах байх. Гэт тэгээд бас ингээд миний энэ өгж байгаа цэцгийг айгүй хөрхөн усанд хийгээд ингээд дэлбэлүүлээд гоё хадгалаарай. Баярлалаа. Тэгээд өнөөдөр сайхан өнгөрөөгөөрэй гэж хүсье. Баярлалаа. Би үндэ цэцгээ өгчлөө. Намайг хүмүүс харахтаа найз эмэгтэйдээ цэцэг авч өгөх гэж байгаа, авч аваач өгөх гэж байгаа эрэгтэй хүн л гэж харж байгаа бах та. Эрэгтэй хүн үү? Эмэгтэй хүн байвал эмэгтэй хүнд өгнө. Эмэгтэй хүмүүс цэцгэнд дуртай. Миний авч ирсэн хамгийн гоё цэцэг өө. Би нэг цэцэг авч байгаагүй. Ер нь тэгээд авч ирсэн. За, авч ирсэн. Тэгээ надад яг нэг тийм 9 ширхэгтэй ягаан сарнааны баглаа нэг хүн өгч ирсэн. Тэгээ үний ерөөс тийм авч байгааг болохоор айгүй өгөөд юм билээ. Тэгэл эмэгтэй хүн ч нөгөө авч байгааг бол ингээл байн бай очиж үнэртэл амар гоё юм чад. Бид нар бүгдээрээ хамтдаа ирсэн байна. Хаа чи гэдэг. Автобусны буудлын дээр л ер нь бол байгаад байгаа. Одоо энэ цэцгийг би маш гоё эмэгтэйд өгнө гэж хэлсэн байгаа. Тэгэхээр яг одоогоор маш гоё эмэгтэй гарч ирээгүй байна. Зүгээр л нэг хотын нэг өдрийг ингээд та өндөр ажиллаад өнгөрөөсөн ядарч байгаа гээд тэгээд энэ цэцгийг өгч байна. За, баярлалаа. Тэгээ гоё усан тэгээд айгүй гоё хадгалаарай. Йоо, баярлалаа. За. Эмэгтэй хүмүүс ингээд цэцэг авахаар ингээ амар гоё баярлаж байгаа зү. Тэр ямар олон хүмүүс вэ? Тийм олон хүн болохоор амар одоо гэж жоохон юу вэ? За одоо ер нь өгье. Одоо ер нь одоо яг цөөрж шүү. Энэ жоох охинд өгч. Сайн байна уу? Ийм асууч уу? За. Энэ их чи ингээд жоохон хичлээ л дээ. Сайн байна уу? Ингээд эко телевизээс нэвтрүүлэг бэлдээд явж байгаа. Тэгээд та хоёр өнөөдөр ингээд надтай таарсан хамгийн хөөрхөн хаз жаргалтай харагдсан усууд болохоор найз зөвхөн энэ цэцгийг өгч байна. Тэгээд тавтаа айгуу сайхан байгаарэ. Бидэд нөгөө нэг найзуудаараа ингэж ярьж байгаа зүгээр л годамжинд явж байгаа хүмүүс. Тэгээд цэцгэлт нь ингээд жоохон ч гэсэнтэй эрэг юм өгөхийг хүссэн болохоор ингэж явж байгаа юм шүү. Тэгээд цэцгээ гоё ингээд хайрлаад туслаад яваарэ. За, баярлалаа. За баярлалаа. Хөөх яасан хөрхи. Охиных нь цүнхийг хартаа миний цүнхтэй адилхан биш. Би ийм юм амар сонирхдаг байхгүй юу? Тэгсэн чинь нэр охиных нь цүнхийг анзаараагүй юм байна. Тэгээд ямар ч хөөрхи юм бэ те. Тэгээ хосууд харахаар би жоохон хямраад байд юм аа. Гэтэ гоё юм аа. Энэ хоёрт айгуу гоё юм баг. Санаандгүй байж чадсан баг. Одоо болдоо яндаа хоёрыгоо олж авцгаая. За би маш гоё эмэгтэйгээ оллоо. Тэр бол үнэхээр гоё эмэгтэй юм байна. Уучлаарай, сайн байна уу? Сайн байна уу? Юм асуучих уу? За. Юу манай найзууд өнөөдөр ингээд хамтдаа ярилцаад өнөөдөр ингээд 5000 төгрөг өөртөө зориулъя гэж тэгсэн бохгүй юу? Тэгээд надад 5000 төгрөг байсан. Тэгээд би сарнаа авсан. Тэгээд өөрийнхөө гудамд таарсан хамгийн гоё эмэгтэйчүүдэд бэлгэлэхээр шийдсэн юм аа. Та үнэхээр гоё эмэгтэй юм. За маа энэ сарнаг аваарай. За баярлалаа. За баярлалаа. Бид нэг хэвчэх болох. За баярлалаа. Онц сураараа мундаг том хүмүүс болоорой. За баярлалаа. За баяртай. За баярлалаа. Хүмүүс ч одоо яагаад бүгд үгүй үгүй гэдэг юм бэ? Үнэхээр сайхан эмэгтэй байлаа. За энэ чинь нэг их чирж байна. Сайн байна уу? Ийм асууч уу? Ийм асууч уу? Йоо бид нэр ингээд манай ингээд 6 найз ингээд нэвтрүүлэг хийж байгаа. Тэгээд бид нэр яг өнөөдөр өөрсдийнхөө яг 5 5 мянган төгрөгөөр ингээд цэцэг аваад хүмүүст өгье гэж ярьсан. Тэгээд энэ цэгийг энд өгчихье. За. За. Нэг цэцэг өгсөн шүү. Одоо ингээд хорвоо дээр Ёндон жамс нэг ч төгрөггүй болоод тоосорсон байдаг юм аа. Өнөөдөр манай найзууд ингээд өөрсдөөсөө 5 5 мянган төгрөг гаргаад цэцэг худалдаж аваад, сарнаа худалдаж аваад тэгээд өөрсдийнхөө ингээд таалагдсан хүнд өгч байгаа байхгүй юу? Тэгээ энэ нэг танд өгчихье. За. За ажилд нь амжилт хүсье. За баярлалаа. Оо, цэцэг маань дууслаа. Одоо нэг олон цэцэг өгч байгаа юм шиг. За. Ямар ч зөвхөн одоо нөгөө хоёр дээр очиж уулзъя да. Яг саяныхаа салсан газар дээр очиж уулзсан цэцэг төв явар. So open a beer, let's make a toast. Blow some smoke in the air, yeah. За чи ямар хүнд өгсөн? Би яг өгөх гэж бас нэлээд утсан. Тэгээд яг өгье гэсэн хүмүүс маань жоох хичээд исэн. Тэгээд бүгдээрээ үгүй үгүй гэж яваадсан. Тэгээд би нөө нэг гадаа ширхэг юм зардаг ихч байдаг. Тэр ихчтэй нэг цэцгээ өгсөн. Тэгээ нөгөөтгөө оюун дээр ч. Тэгээд нөгөөтгөө нэг жоох охин төгч өгсөн чинь ерөөсөө охтууд бас тэгэлгүйгээл надаас бутаадсан. Тэгэхээр нэг надаас нэг 2 3 ихч байсан баха. Тэр ихчд өгсөн. Ямар ч 2 цэцгээ өгчлөө. Тэг чи ямар хүн гэсэн? Хаагур ямар удаа явдаг юм? Харин тийм. За би юу яалаа? Нэг маш хөөрхөн охиныг зам гарч яхад нь араас нь хараад хамтдаа зам гараад тэгээ эргээ харсан чинь маш хөөрхөн охин байлаа. Тэгээ би тэр охинд эхлээд өгсөн. Дараа нь би маш гоё эмэгтэйд өгнө гэж шийдээд 2 хүүхэдтэй маш сайхан ээж төгссөн. Ой, одоо юу яа? Нөгөө хоёр чинь парк дээр уулзна гэж ярьсан заяо. Одоо тийшээ явъя. За Цаг ороо. тэгвэл одоо парк руу юу? Бай. За өнөөдөр бид тав хоорондоо ярилцж байгаад хоорондоо өсөлтөө шийдсэн. 3 2-ороо хуваагдаад тэгээд бид хамгийн гол нь бид нарт ингээд 5 5000 төгрөг байгаа. За тэгээд энийхээ хэрхэн яаж зарцуулж болох вэ талаар бас үзэгч хүүхдүүдтэй бас хүргэх болно. Тэгээд та нарт хэрвээ 5000 төгрөг байсан бол юу их вэ? Тийм ээ? Чиний хувьд Ариука юу их үү чи? Ер нь болоод ингээд чөлөөт цагаараа хүүхдүүдтэй ингээд найзуудтайгаа ч юм уу эсвэл найз охинтойгоо ч явж байхдаа ч юм уу ер нь хэдэн төгрөгтэй гараад юу хийх үү? 5000 цаас орвол тэгэл яг ингээд зөв зарцуулаад их юм хийж болох байх та. Тэг хөрөнгө гэж бодож байна уу? Аа Яах вэ? сайн мэдэхгүй байна. Нөгөө хэд чинь хамгийн гол нь манай нөгөө гурван маань аль өдөр яваад гисэн. Тэгээ бит хоёр ажиллаж байгаа сайхан ирлээ. Тэгээ манай Ариука маань бас удаа хүлээсэн хаа тийм сан намаа. Тий удаа хүлээлээ. Харин би чамайг мөн мормал гэд бас асуулт гэж хэлсэн шүү дээ. Гүү гүү би ажлаа амжуулчаад ирлээ яг. Аа за за. За за хоёул тэгвэл хүлээсэн би. Яах вэ юм хөө? ер нь Нөгөө хэд бидний насны хүүхдүүд ер нь болоод тэгээд хийхдээ ер нь болоод их тийшээ явах газар ахгүй цэцэрлэг түгээл ингээд хийрдэг бах тий. тий угаасаа Монголын үндэсний юм чи угаасаа цэцэрлэг төрөл нь тий. Бас байгаа ганц том газар тий. Би өмнө парк орё гэж бодсон байхгүй юу? Харин тийм ээ Тэгсэн чинь парк арай ордог ш тий. Бас тий оройтсан юм шиг байна. Тэг яг тэ дараагийн дугаараар парк орё тий. Хоёлаа яах вэ? Яах вэ юу их вэ? Заавал ч гэсэн ингээд нэг тойроод ирэх үү? Яах Харин вэ? алах уу? Энэ жижигхэн машин дээр сууд юм уу? Нөгөө гурав чинь хэдэн хөвгтэй болсон бол хоёлаас мөнгө хадгалах хэрэгтэй шүү дээ. Нөгөө гурав одоо Би мөнгө даалтыг гээд тэгээд чиний мөнгөөр хоёлаа найрч юм. өө бүр үү. Би тийм одоо хоёлаа мөнгөтэй байл юм. Гэтэ нөгөө нөгөө гурав чинь 15,000 төгрөгтэй ихтгэр чинь юу авсан бэ гэж таах уу? Мэдхгүй тэр үед гурван хүн бас нэгдээд ингээ санаагаа нэгдүүлэх гэж арай амар Тийм тий. Тий. Тэгээ яа зүгээрээ зүгээр. гоё юм хийж чадсан байхад бид нэр. Хоёлаа юу хийх вэ? Хишиг хоолой юм идчих юм уу? Жохоо алах уу? Алхаж байгаа юм идэ те. Чи юу идэх идмээр вэ? Юу чамаагүй. Би бол айгүй өсөө. За 1500. Нүргэр гурван. Чи юу идмээр юм бэ? Идэл та идэ. Би юу. Харин юу идэх байлаа? Хоёр юм ч үү? Тэгээд 5000 даалт тэгээд тэгээд 1000 хушуунаас идчихдэг үү? Чи даалтыг яах гэдэг юм бэ наадах? Тэгээд хамгийн их мөнгөтэй нь ялна шүү дээ. Тэхүү. Харин Гэхдээ хоёулаа яг тава я тава бүтнээр нь байлгаж болохгүй. Яа. Тань 2 3 мянга цаас үлдээхгүй бол. Нэг бол таваасаа жоох өрсөн байх хэвээр тэр чинь. Заавал өрсөн байх хэрэгтэй юм уу? Тэгээ хойлны юмсан бүр дуусчих юм уу? Тэхүү. Ай, тэхүү. Яах ойлаа? Тэгсэн чинь тийш яасан чи илүү гоё гоё юм гараад ирэл яах вэ? Хэрэмэт алыг сэвэл зүр сахалха Эцэж ядраа амарсан ч юм уу Жохон байж нөгөө өдөр гоё ярих те. Зэргээр айгүй зугаалгүй явж байгаа хаа. Нэг тэмцээнэ бодоод. Чи тэр нэг фест нэг мотивны нэг бариад авахсан байсан. Аа тий. Чи мөчөг л унсан юм. Нэг кастэй гээгүй зөв халаасаа нөгөө нэг толгой юм байдаг ингэ барь авсан. Чи угаасаа ингэж хардаг өдөө эсвэл ингэж нэр ингэсээ өөрөөр хараад байна уу? Чи өөрөөр үуч. Чи айгу ногцтой царай таарах юм. Таарч марч юм. Нөө зүгээр. Таардаг юм шүү чи. Айгу. Зүгээр. Яа. За за хараа тийш. За. Надад иччих. За зүгээр зүгээр тийш авчихсан. Honey, honey, I can see the stars all the way from here. Can't you see the glow on the window pane? Хаа эний зүүн амлаа. Ингээ тойроход уу? За. Зоч. Чин заач гөрөн чи яаж чадаад юм бэ? Одоо энэ нэг юм байгаа шүү дээ. Энийг одоо хаашаа явуулна? Хойшлол хойшоо урагшлал. Одоо асуучихлаа. Одоо ингээ урагшлах бол. Ой. Ой. За. За. Яг гэсэн бэ. Энэ шин сайн барьд юм аа зүгээр. Ой. За тэг. Ой ой. Унтаас яах гэдэг юм? Ингээ битгий биш юм шиг сэрэ. Аа. Битгий биш юм шиг. Тийм биш. Болгоомж таахгүй болоод. За явтаа шүү. За. За, яг одоо хариука хоёр зүтгэх хүргэнээр зугаа. Ой ой. Аа. Энэ одоо яагаад вэ? Чи ус руу орчоо. За би чадах юм уу? За би чадаад тийм бэ. За ёо. За. Мөн чи чадаад та. За яадаг гэдэг. Ошоо яаж явах юм? Ингэж явах юм уу? Уу. Ээж. Инхи амар сайн барьд юм байна. Айгу хоёлаа айгу гоё төсөлсөн байна тий. Энэ өстой гоё юм байна тий. Энэ одоо дугуй нь хаана вэ? Ой. Иш иш хав. Хаж төрний тоо. Аа. Оо энийг энийг нөө. Аа мөнгөний тоо цаадаа 3000 төгрөг. 3000 төгрөгөөр зарим явуулсан. За мөнгө амар амаад явуулсан. Угийн дээр гоёод гэсэн ба тий. Тий. Вау. Аа. Байна уу? Хаана явна та гаруу? Ирж байна. За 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 бид хоёр байж лээ. Цэцэрлэг хэцүүрэлэн дээр. За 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 хурдлаарай. Би мэрья. Би мэр би мэр. За. Би хаана явж ингэж байна? Ирж явж байна. Энэ ойрхон явж байна. Оо, цэрэг нь дуусчлаа шүү дээ. Ингээд тасахгүй юм уу? Тасахгүй цэрэг нь дуусчлаа. Ингээ авах юм уу? Гэтэ хоёлоо ингээ тоглож үзье л да. Чи намайг төрөөд оо хоёлоо угаасаа тийш өргөж чи нам төрөөд. Тэхөө. Тэхөө. Өөж гараа. За. За. Биш ийш. Энэ хурдгүй юм шүү дээ. Иргэнэ одоо. Тэр хараа. Тэнд шүү. Тэнгэр миний Хүй. Даварлаа штэ. Даварлаа штэ та хоёр. Йоо. За тийш суухан. Явуулаарай. Явуулаарай, явуулаарай. Үлдээгүй бид нэр сарнаа аваад өгсөн. Алив наашрал та тийш очиж суу. Урдаас ингэж харж суучаад нэг зүрх үлдээгүй юм уу? Аа ихтэй болоод байгаа юм уу? Таалагдахгүй байна. Энэ хоёрын байгаа байдал надад таалагдахгүй байна ерөөсөө. За байж гараа бодож үзье л да. Энэ хоёр ч бас 5 5000 байсан шүү дээ. Нийлээд 10,000. Бид нар чинь нэг сарнагаа 2,000-аар авсан. Тэгэхээр 5 сарнаа авнаа. Та хоёр ч одоо баг юм бодсон. За та хоёр юу хийх вэ? За Бид гурав байж эхлэе. Та хоёрын. Хоёр уу нөгөө үлсэдсэн болохоор жоохон юм аа. Тэгээд нөгөө сая иргэдийн нөгөө нэг дугуйн дээр яг суугаад явчихсан байхгүй гэсэн чинь зэвэн дуусаад. Энэ хэд их вэ? 2000 гэж юм. 2000. Тэгээд өөр юу хийсэн юм бэ? Тэгээд хоёр кофе уугаад тэгээд болоо. Тэгээд ингэнгүүр ингээд явчихсан. Тэгээд та гурав хүлээгээд. За, өнөөдөр ямар ч үсэн тийм байж. Бүгд яг бие биендээ сэтгэл ханамжтай гэсэн зүйлсүүдээ хийж амжсан байна. Ариук амжсан уу? Сэтгэл ханамж өндөр үү? Яг юунд өндөр байна? Яг юу хийгээд ийм өндөр болчихлоо чи? Юу хийгээд юм. За. Та хоёр юм мэдээгүй та хоёр кофе уусан. Амар муухай хартай. Инхри. Сэтгэл ханамж хэр байна? Аюу гоё. Нөгөө ханиад төснийг эс тооцоолол гоё л. Ингээд яваад ханаа тэлбээ. Угаасаа гоё юм. Би угаасаа гоё юм байна. Яагаад надтай юм уухай хэрүүлч өнгө аясаар яриад байгаа юм? Тэгэхгүй яхан чи дөнгөсөө 5000 төгрөг ямар их мөнгө болтыг чи мэдгүй. Одоо мартаач Мөнгөний үнцнийг бүр ингээд нас унгааж байгаа байхгүй юу? Хоёр бараг гэж бараг нэг цаг гам зугаасан. За тэгээд одоо 5000 төгрөг байгаа юм те. Аха. Одоо юу хийх үү тэр? Одоо зүгээр хэдүүлээ. Одоо тэгээд ялаж чадсан юм чинь тэгээд банкнд тэгээд хатдаг шүү. За уучлаарай чи ерөөсө дүрмийг ойлгоогүй байна. Одоо энэ 5000 төгрөг үүрэх хэрэгтэй байхгүй 1000 төгрөг гаргаад ир. Ямар сайхан хүмүүсийг бурхан надад илгээ. Гэхдээ энээрээ халуун юм авч ууцгаа. Ихгүй гуй. За за. Тэгвэл бүгдээрээ Тэрс шудраг гэсэн шүү дээ. Та хоёр хоёулаа уулзах гээд байгаа юм уу? Угаасаа тийм шүү дээ. За за. Явцгаая. Яв. За яа за за за. Гурав яаж санжигнсан бэ? За за. Явж халуун юм олж ууцгаая. Бүгд даарж байгаа юм чинь. Чамааг л орхиод яваагүй шүү дээ. Аль юу.